Жавар тажигнасан өвлийн дунд сарын шинийн 15-ны өглөө Баяраа хүү хотоо эргэж Дулмаа эмээ цайгаа чамсаар эхэллээ. Гүйц, юу мөрөөдөг билээ? Аа? Ямаа юу та? Хөө, эрх цагаан байна штэ. Эмээ. Өө. Эрх цагаан үхчихсэн байна. Ээ, харлаа хаана тэр вэ миний хөө? Хойд жалга руу чирээд авч явсан байна. Ээ, хайрхаа. Өндөр уулын эзэн манай хотоор зочлоод явж л дээ хөөрхий. Уулын эзэн гэж хэн бэ эмээ? Ээ, эрх цагааныг өмнө ирвэс ирээд аваад явжээ. Үгүй яагаад заавал миний эрх цагааныг гэж? Аавд хэлж буудуулж өшөөгөө авна. Цүг гэм хүмүүн болдгоо юм. Эртнээс ирвэс хороосон хүний өрцөн татдаг гэж ярьдаг юм. Ганц нэг малын гарз гарвал гарч л байг дээ. Яг үнэндээ бол бид ч одоо ирвэсийн нутагт л амьдарч байгаа улс шүү дээ. Тийм болохоор эзэнтэй зохицон амьдрах учиртай юм аа. Зайлголтоо. Тэгээ хоол тэжээл ховордоод арга ядсандаа л манай хот руу ирсэн байлгүй дээ. Харин бид л хараа хяналтаа улам сайжруулах учиртай юм. Миний хөө ороод сүү аваад ирээ. Эмээ сүү өргөж аргадъя. Өндөр уулын эзэн минь өршөөж биднийг хайрлаа. Ингээд эмээ ач хүүдээ оюун ухаант хүний үйлдлийг үлгэрлэн ойлгууллаа. Монголчууд бид байгаль эхээ шүтэж, байгальтайгаа зохицон амьдарч, энэ уламжлалт соёлоо үеийн үед өвлүүлсээр ирсэн ухаан билэгт ард түмэн билээ.